Сайн байцгаана орой минь төргий. За дахиад камерын өмнө сууж байна. Өнөөдөр бид нэр камерын өмнө сууж байгаа боловч камерын ард ямар нууцуд болдог вэ? Тухайн нэг сонирхолтой подкастыг эхлүүлж байна. За өнөөдрийн маань зочин бидний бол нэрлэлгээр Дэнди гэдээ нэрлэлчихсэн. Дүү маань бол Төр сайхны Эрдэнэ баяр гэж сайхан уран бүтээлч, жүжигчин дүү маань хүрэлцэн ирээд байна. Нэвтрүүлгийн маань гол зорилго юу вэ гэхээр камерын ард ямар нууцуд болдгийг, хүмүүс кинон тоглохдоо яадаг юм, киноны дүрийн цаад ямар хүмүүс байдаг юм бэ гэдэг талаар илүү тодорхой, бас хөгжилтэй, бас сонирхолтой хэсгүүдийг бид нэр төвөрлөө авч та бүхэнтэй ярилцлага болгон өргөх болно. Эхний асуулт. Хүүхд толбот хүмүүс нэг уран сайхны кино одоо Франц, Герман, Монгол зургийг авагдчихад 14 жил өнгөрчээ. Тэгэхээр 14 жилийн өмнөх рүү хоёлаа буцаж очие. Тэгэхээр тэр үед одоо анх аав зарн дуу гарч манай Эрдэнэ баяр маань бол үнэхээр одоо одын амьдралаар амьдарч эхэлсэн. Хүмүүсийн хайр хүндэлийг маш ихэд татсан. Монголын ард түмний хайртай хүүн болсон. За тэр үед бол одоо тоглосон кино байгаа. Тэр анх одоо хүүхд толбот хүмүүс нэг киноны зохиолыг уншаад, гүн бол гэдэг дүрийг аваад тий одоо тэр сэтгэллийн хөдлөл рүүгээ ингээ буцаж очивол би хүн болж төрсөн. Тэгээд нарны цацрагийг шингэн авч агаараар нь цээж дүүрэн амьсгалдаг юм. Үнэхээр би энэ сайхан нутагт хүн болж төрөөд амьдарч явна. Хараач, тэр номорсон хөх огторгойг. Миний энэ нүцгэн хөлөөрөө чанга гიშгэлэн байгаа хөрст газрыг. Ургаж байгаа ус ногоо, мод цэцэг, нисэн эргэлдэх шууд, довтлон байгаа гөрөөс. Хартаа хатуун цэрэг тоос татуулан давхиж явааг. Харин энэ бүхэн яаж эхэлсэн бэлээ? Саналаа. Эхлээд бурхан надаас хаан төрөх вэ гэж асуусан. Харин надад сонголт байгаагүй. Тэгэхэд бурхан тайвшир даа хүмүүн гэж хэлсэн. Тэгээд л үзүүлсэндээ энэ бол халуун орны хүмүүс гэж тэр хэлсэн. Энэ бол хятадууд, бас Камбож, индианчууд, харин Америкчууд гэж байгаагүй юм. Сүүлд олон хүмүүс холилдсон юм гэж үлээ. Харин би энийг хараад хэн гэдгийг хэлхээс өмнө шууд л энд төрхөөр шийдчихсэн байсан юм. Бурхан чимээгүй байж байснаа. Тийм ээ. Энэ бол хөх толбот хүмүүс. Монголчууд гэж хэлсэн юм. Тэгээд л би энд төрсөн юм да. За даруй 14 жил гэдэг ч бас их хугацаа юм. Тэгээ анх нөгөө Тусгааслаа гэдэг кино тоглолцсон байсан. Тэгээд дахиад нөгөө нэг одоо юу гэдгийг оюутан байж байгаагаар ингээд төгсөөд ажлын гараан дээр гараад тэгээ анхны бүтээл болохоор нөгөө Тусгааслаа кино. За найруулагчтайгаа ингэж ажиллах нь зөв юм байна. Камертай ингэж харьцах нь зөв юм байна гэдэг юм уу. Тодорхой хэмжээний одоо туршлага хөрөмтлүүлээд гэх юм уу. Тэгэж ирж ирсэн. Тэгээд эхний тоглосон бүтээл маань ингээм амжилттай болчоор дахиад ингээд юм тогломоорч юм шиг санагдал ингээд. яар амтагдаад. Одоо бяран чи илүү сонирхолтой санагдаад. Өөрөө нөгөө энэ мэрэгжил дорлж ингэж хүсэж одоо сурсан болохоор өшөө илүү юу гэдэг бол гэж тий. Бүрэн хэмжээний уран сайханд кинонд тоглож үзэх хийсэн гэсэн тэр нөгөө нэг хүсэл зориг гэх юм уу тийм байсан байхгүй. Тэгээд Dose Entertainment ярьж гинэ гэд анх зулаа гэж над руу ярьж байсан. За чамайг ерөнхийд мэднэ. Манайх одоо ийм кино хийх гэж байна. Чи ингээд манай кинонд тоглох уу гэдэг саналтай байдаг. Тэгээ нөгөө нэг яг нөгөө миний хүсчихсэн юмыг хүн ингээ хэлчихэр чинь тэгээ тэгээд юу хаана очиж уулзах вэ тэр нөгөө соёолчийн тэнд байсан баха те танаа офис. Анх тэнд очиж уулзаал тэгэл зохиолыг уншичаад би нөгөө нэг оюутан болоод ажлын гараан дээр дөнгөж гарангуутаа Солонгос руу нэг 3 жил ажиллаад ирсэн байхгүй. За тэгвэл бүр туршлагатай болсон байсан байна тий. Тэгэхээр зохиолыг ингээд уншичаад ингэнгүүт нэгдүгürt би нөгөө гэрээсээ хол, аав ээжээсээ хол, тэгээд нөгөө нутаг уснасаа хол ингээд
хамгийн анхны нөгөө нэг мэдрэмж нь надад болох юм байна гэдэг мэдрэмж төрсөн байхгүй. Би чиний туус амьдралтай ойрхон байгаа. Тий, над ойрхон санагдаад байхгүй. Гадаадд очиод тэгээд ахыгаа хайгаад ингээд тэр ахыхаа төлөө нөгөө ахтайгаа уулзах тэр хүсэл яаж төрхүү. Тэгээд тэр нөгөө гадаадд байгаа гэдэг утгаараа эргээд яаж эх орноо санагалцах ч гэдгийг юм уу. Ингээд эх орноосоо холдсон монгол хүний сэтгэл зүй ямар байхаа гэдгийг би ер нь харуулчих болох юм байна дэ гэдэг тийм л мэдрэмж төрчихсэн. Тэгээд маш одоо олзуурч ийсэн гэх юм уу. Эмин богомши. За, миний хөлс. Чага. То өрөн байна уу? Хол явчих юу? Нөгөө саарл үрээ байдгүй. Хэдийн юм дагуулад гүйчихч. Атоогэр зүрэн оролцоор гэлдүүл. Утаа өнөр өнөртүүлөөл. Холгүй дүүл гэдэг үг байт юм да. Итэ. Хүмүн утсаар гэдэг байсан. Түрүү зөндөө хангил. Би ярьсан болоо. Таавад ярьчихгүй дээ. Ярихас ярьсаа. Зин. Тэгээд анхны юм гэдэг чинь анхны юм байдаг юм л л дээ. Тэгээд алдаа оноотой юм бол байсан. Танд зөндөө загнуулж ийсэн. Үгүй тэр энийг катлаа шүү. Мэдээж уран бүтээлчтэй харилцаа бол одоо чинь камерын өмнө нэг өөр, камерын ардх амьдрал бол ондоо шүү дээ. Нэгдүгээр маань нэрч гисэн киноны нууцуд гэж учраас би зүгээр сая жоохон жок болгоод хэллээ. Яг хоо миний бодлоор бол нэг тийм зовлонтой бэрхшээлтэй хүнд зураг авалтууд гэхээсээ илүү хүүхд толгойд хүмүүс нэг киноны багаараа бидний үүрж гарах тэр үзэгчдэд хүргэх тэр мессеж өөрөө их чухал байсан учраас бид нэр их тийм зөв зүйлийн ардаас явж байна гэдэг дээр их тийм сэтгэл хангалуун ажиллаж исэн болов уу гэж боддог. Тэгэхээр хүүхд толгойд хүмүүсийн нэгдүгээр анги дээр чи тэр адуутай ноцолж байгаа нэг хэсэг байдаг. Жихтэл бүлгуулаад тэгэл тэр одоо эмгэгс заадууг л сурах гээд байгаа хэсгэлдээ тэр Францд авсан зураг баг та. Германд авсан зураг юм байна. Германд авсан. Тий. Тэр зурган дээр би чамайг манай энэ дэнд чинь хөдөөний залуучтай гэж бодоод байсан байхгүй юу? Güne, komm mal. Komm mal her. Güne, was ist das? Was ist das? Wir machen einen Ausflug, okay? Komm. Сүүлд нь хоёулаа ингээд амьдралын түүхээ ах トゥ хоёр болоод ингээд бүр ярилцсан. Чи чинь бүр Улаанбаатар хотын унган иргэн юм байл шүү дээ, тийм үү? Тий, намайг манай нэг ах Баян шүний навшин хар гэдэг байсан. Баян шүний жороод гэж өссөн. Тэгээд тэр хаваараа л тэгэл мөн сайран хацралчаал тэгэл явдаг байсан юм шиг. Тэгээд адуу малнаас бол хол байсан мэт дээ. Ер нь бол зун болгон зуны амралт болохоор л өсөө осуулаад нэг бокал углуулаад шууд та хувцас өрөөд дээр нэг хідэн талах тавиал автобусын суулгаа явуулчихдаг байсан. Тухайн үед тэгэл автобусын суулгаад явуулчихаар цаанаас нь эмээ өвөө хоёр тосоод авчдаг. Тэгэл зунжингаа хөдөө одоо нөгөө юун дээр айрыг цагаа адуу малтай ойрхон өснө л гэсэн үг. Тэгээд хичээл сургууль эхлэхээр буцаад аюу шунд өрөөд ирдэг ч юм. Тийм байдлаар. Тэгээд яг нөгөө адуу малын дүртэй гэх юм уу. Болсон. Гэтэ яг зүгээр бид нар энэ хүүхд толбод хүмүүс гэдэг киноныхаа нэрэн дээр ч байдаг юм уу? Ер нь ямар ч монгол хүүхдийн 3 наснаас 4 настай байхад морин дээр мордуулахад бол өөр байгаад байгаа юм. Тийм ээ. Тэр ген өөрөөс хэрэгдэг юм уу мэдэхгүй. Цаашлаад ямар ч монгол 2 жоох хүүхд 3 4 настай ч байсан гэдэг за барилдаараа ихэд бол хийгээд эхэлж байгаа юм. Тий. Тэгэхээр энэ монгол хүний бас онцлог энэ дээр жүжигчний маань хувьд бас байсан юм уу гэж надад бас ингэ сэтгэл төрдөг л дөө. За тэгээд за кино маань хүүхд толбод хүмүүс кино маань одоо ингээд амилж дэлгэцэнд буухад бол энэ жүжигчдийн өөрсдийнх нь сэтгэл зүй болоод жүжигчдийн өөрсдийнх нь одоо хувийн зан араншин амар болоход айгүй их тус нэмэр болдог. Гэтэл бол тэр дүр бол зохиогдож бичигдсэн дүр байдаг. Гэтэл чи хувь хүний хувьд бол Эрдэнэ баяр гэдэг одоо бие хүн тийм. Энэ хоёр
одоо чинь хоорондоо хэр ойрхон бэ? Энэ дүр чиний уг хүн хоёр. Ер нь их ойрхон шүү. Тэгтээ гүн болдын би яг амьдрал дээр нэг жаахан тийм юу талтай юм дээ. Шантрах гэдэг байхгүй юу? За. Гүн бол болохоор ерөөсө шантрахгүйгээр ямар нэгэн аргаар л зорилгынхаа ард гарах гэж тэмүүлээд нь шүү дээ. Хой! Хүй! Хой! Ямар очоо? Хүй! Ямар очоо? Хүй! Ямар очоо? Excuse me. Ой! Ямар очоо шүү дээ. Тэнд онцсон байсан. Маа чи одоо өсөндөө хүн дагаад байгаа юм байна. Зайлаач чи. Би ямар ч зүйл өгч шүү дээ. Аа? Мах. Чи яах гэдэг юм? Чи хаасан хүнээ өчсөв дээ бай. Хүний нутагт ядарч яваа төөрсөн нэг монгол байна. Хэн гэдгүү чамаг? Хэний хөөхтүү? Чам бацаагны жамсүр. Тавтай чи. Парист төөрөөд явж байгаа хэсгүүдийн зураг авалтыг харахад Монгол дээл хувцсан нэг залуу тэг соёл иргэншлэгдсэн Европ хичнээн 100 жилээр одоо ингээд нийгмээ босгоцсон тэр хүмүүсийн дунд явж байгаа. Энэ зураглал бол миний хувьд бол их тийм өнчирсэн чимээр юм шиг те эсвэл ганцаардсан чимээр юм шиг ийм сэтгэлийг төрүүлдэг л те. Хоёрдугаар киноны сэтгэл хөдлөмний гоё акшн байдаг л да. Тэрний үгээр ингээд маш олон хураалгатай төмрийн эсийг хог машины эсийг дээр дуран тавиад сууж байгаа тий гүн болт. Тэгээ адуу олж хардаг тий. Тэр соёл иргэншил дотор ингээд адуу давхиж байгаа янцгааж байгааг сонссоод хурж ирж байгаа тий тэр адуун дээр хурж ирж байгаа тэр жүжигчний тоглолт харцнууд бол үнэхээр гоё байдаг л да. Тэгээд би өөрөө нөгөө моринд их дуртай гэх юм уу? Морийг их хайрладаг гэх юм уу? Тэгээ Монгол хүний нэг тийм байна л да. Нөгөө адуу давхиад орж ирэхээр ингээд нэг огшоод байдаг. Тэгээд тэр нөгөө нэг соёл иргэншилд очичоод тэгээд яг ингээ харах ч бас л өөр юм байлаа л те. Тэгэл үнэхээр тэр нөгөө харсан адуу маань Монгол адуу байсан. Тэгэл ингээл харахаар ч өөр ирэхгүй л. Би нэрэл утгаа санаж шүү гэдэг юм уу. Ингээл эргээл миний нөгөө нэг бага насны морьтой ойрхон байсан морийг яаж омж идэлдэг байсан ч гэдэг юм уу. Тэр морьдууд ч бол одоо Германд байсан морьдууд ч Монголоос очсон морьдууд. Тийм байна лээ. Нэр нь Туяа гэдэг нэртэй нэг морь байгаа. Тий. Нөгөө нэрийг марччих юм билээ дээ Батал гээг байгаа. Ямар ч байсан дөрөв сүрэл нэртэй биш байсан. Миний амьдаа байжсэн бол одоо яах байсан бол үгүй. Тухайн үед тэр зураг авалтыг авахд зүгээр миний хувьд бол чамд нэг зүйлийг хэлжсэн гинтгэл санагдчихээн л да. Сая ингээд буцаад дурсамж нэрхэд яг тэр нүдний хартсан ингээд явж хагаад тоглолт их гоё байсан юм. Бид нар жоохон нэмэгдүүл өгшөө жоохон нулимс сэрэгтэй болж ирэхэд би хоёр хүүхдийн чинь тухай нэг чамд сануулсан санагдчихээн.
Тэгэхэд бол чиний нүднээс нулимс бүр илүү их хүчтэй гарч. Бид нар ч бас Монголоос гараад их удацсан байсан. Тэр үед нэг тийм Монгол хүн их хорон морь тэгээ үр хүүхэд гэдэг зүйл бас ингээд жүжигчинд аягүй их тийм чухал тээж болт юм болов гэж бодогдсон. Яг нөгөө таны нөгөө нэг тухайн үед намайг тэр өшөө одоо нөгөө нэг сэтгэлийг ингэж хатгаж зүгээр хатгаж байгаа юм шиг болж байгаа байхгүй. Тэр таны мэдрэмж байсан уу? Тийм л байгаа бах. Энийг ер нь яаж оролдвол яах вэ гэдгийг сайн мэдэрсэн байсан баг. Тэгэл яг тэр ингээл морийг хараад ингэж яхад хоёр хүүгээс чи хоолоо байгаа штэ. Хүн ч өөр хүүхдтэй ямар хайртай байх вэ? Тэгэл аюу их тийм сонир мэдрэмж төрсөн. Ямар ч нөгөө хамгаалагчгүй болцсон хоёр хүү маань хаана юу хийж идэг бол нэрэ гэж боддоо тэгэл ингээл тий. Бид нэр Францад зураг авсан одоо анхны түүчэл болсон уран бүтээлччүүд ээ. Парисын цамхаг дээр зураг авах гэдэг бол одоо үүндээ киноны хувьд ч тэр ер нь дэлхийн бүх уран бүтээлчдийн хувьд бол асар том одоо зүйл байхгүй юу. Гэтэл бид нар Парисын цамхаг дээр бол амжилттай одоо зураг авч чадсан. Тэг яаж вэ гэдэг нэг сонир. Тэр бол үнэхээр одоо бас киноны нууцын нэг байх болов уу гэж би бодоод байгаа юм. Одоо ингээд 14 жил өнгөрсөн учраас бид нар киноныхаа ингээд нууцудаас ингээд дэлхийн бас зүйтэй сонирхолтой болов гэж бодоод байгаа. Юу гэхээр шүү дээ бид нар хит хитэн юм нууцлаг тагнуултай кино шиг гэж хэлмээр юм уу зураг авалтууд хийсэн. Энэ бол одоо манай Монголынхны нэгдүгээрт одоо ингээд хөрөнгө мөнгөний асуудал. За хоёрдугаарт бол одоо ингээд зөвшөөрөл гэдэг бол одоо асар том одоо хүнд даваа. Дэлхийн нийслэл гэж хэлэгддэг тий одоо Парисын цамхаг дээр ингээд бид нар ингээд зураг авах гэж зориод камера үрээд очиж байгаа хүмүүс шүү дээ тий. Парисын цамхаг дээрээ гарах зураг авах зураг байгаа шүү дээ. Тэнгэрийн бүх хотод газарт буужсан юм шиг сайхан харагдаж байна та. Би өндрөөс хөтлөө яадаг ч гэсэн эндээс л бүх юм харагдах юм шиг санагдаад. Энэ гялалтсан оддын хаа нэртэй ах маань явж л байгаа бах та. Дэлхийн бүх хүмүүс энэ өндөр төмөр дээрээс хүслээ бичиж шийддэг юм гэсэн. Би ахтайгаа уулзмаар энийг ч гэсэн биелүүлж өгөөрэй гэдэг алгын жинээ цаас шидэж байгаа зураг авалтыг авахын тулд бид нар ямар тактик хэрэгэлсэн бэ гэдэг нь бол одоо кинонаасаа аймаар, зохиолоосоо аймаар тийм одоо нууц ажиллагаа явагдсан шүү дээ. Жишээлхэд Холливуудын кино авахд бол одоо чинь тэр паркингийн түрээслэх, тэрэнд асар их өндөр төлбөр төлөх тий. Тэгээ кино багийн машинууд одоо тэрэнд нь байх. Хоёрдугаарт дэлхийн өнцөг болон бүрээс одоо ингээд зориод ирсэн хүмүүс чинь ингээд ойчрлоод хичнээн километр ойчрлцсан байгаа шүү дээ. Гадныхан бол одоо ингээд ойчрын зогсоож байгаа тэр цамхыг чөлөөлж байгаа кино зураг авалтаа хийж. Гэхдээ маш цөөхөн. Тэгээ бид нар ингээд нэг ойчрлоод ингээд орох гэж байхад нэг гадаадд амьдардаг нэг жижиг охинтой тий нэг эмэгтэй таарсныг бол одоо санаж байна уу? Тэрний үгээр бид нар чинь киноны техник чинь өөрөө ингээд аюу том овор ихтэй энэ техникүүд ордог болохоор тэр шалгуулад ингээд ороход чинь асуудал дийгдэх гээдсэн байхгүй юу? Тэгсэн чинь тэр нэг зүгээр аялж явж байгаа нэг охин тэр хамгаалтынхны ингээд нэг бамбуушаар аргалаад тэгээд тэр анхаарал сарны хоорондор манай камер чинь ингээд сканераар яваад орцсон байхгүй юу? Тэр чинь зүгээр аюу сонин тохиолдол болцсон юм. Тэнгүүтлээ залгуулаад бид нар чинь одоо том нөгөө одоо тэр дууны техникээр чинь бид нар дуугаа авах юм бол кино зураг авалт мэрэгжлийн төвшний юм явж байгаа мэдчихэж байгаа учраас одоо камера ингээд их тийм бүр жижигхэн авсаархан болгож ингээд харагдуулаад гуравдугаар зүйл нь юу гэхлээр нь штэ бидний одоо тооцоосон нэг зүйл нь юу гэхлээр ажилчдын одоо цамхаг дээр ажиллаж байгаа ажилчдын анхаарал хэдэн цагт сулрах вэ гэдэг асуудал байсан байхгүй. Яг өдрийн цагаар юм уу те одоо ингээд ачаал ихтэй үед бол ингээд тэр контролууд айгүй их байгаа ш. Тэгэхээр шөнийн 12 цаг болохоос өмнө 15 минутын өмнө нөгөө Парисын цамхгийн чинь гэрэлүүд ингээд анивчиж байгаа штэ. Тэр анивчлалтан дээр бид нэгдүгээр зураг авах хэрэгтэй болсон. Хоёрдугаарт яг тэр үеэр цамхгийн хамгаалагчдын анхаарал маш суларнаа. Яагаад гэх юм бол ажилд нь тарах гэж байгаа учраас
Нөгөөдөл чи ингээд бушуухан ажил дуусаасаа гэдэг одоо их хайн хандах магадлал өдөр байсан болохоор манай техник ингээд амжилттай ороо явцсан. Энд бол одоо гол үүрэг оройл гүйцэтгэсэн хүн бол манай продюсер Мөнгөн Цул шүү дээ. Ер нь бол одоо бүх комбинацийг зохион байгуулад оруулсан. Тэгээд юм байлээ. Тэгэж их ажил болж орчоо тий. Би нөгөө нэг муу тоглох их байхгүй. Нэгдүгээр, хоёрдугаар энэ олон хүний итгэлийг алдчихвал би яана гэсэн нөгөө нэг давхар тийш айд. Яг үнэ тий. Тий. Тэгээд тэн дээр гарчаад зураг авлаа шүү, камера ингэж үлгэлгээ тавьчаад тэгээ нөгөө намайг шүүх, намайг найруулах хүн маань карманда гараа яаж буруу хараад цаадахаар би хинлээ найдах. Тэгээд камера хураалахгүй юу дээр болсон. Карта бол бушууг нууж амжсан. Нэг нь хармандаа хийсэн, амандаа хийсэн мэдэхгүй. Ямар ч байсан бол дүрсээ бол аварж үлдсэн тий. Тэгээд нэг сайхан юм нь Франц бол өөрөө бас киноны орон учраас кино хийгчдэг бас ойлгож байгаа юм тий тэрэн дээр. За нэг юм аюултай зураг авалт хийгдсэн. Амжилттай болсон. За хоёр дахь нь онгоцны буудлын дээр. Тий. Парисын онгоцны буудлын дээр бол зураг авахд бол эдрэтэн штэ. Тэгэхэд бол байна штэ бид тэр чин бүр ингээд онгоцоо бууж ирж байгаа хүмүүсийн хаалгаар ингэж орж ирээд тий гарч ирэх зураг авалт хийсэн. Тэгэхээр би бол одоо бас их төвшөртэй байсан хүний хувьд их сайн санаад байгаа байхгүй юу. Тэр хаалга нь гадна талаас ингэж очиход автоматар онгоодгүй хаалга тий. Яг л онгоцноос бууж байгаа цаанаас хүмүүс ирэх юм бол ингэж онгоод тэгээ хүмүүс гарч ирнэ. Гэтэл бид нар бол энэ гадна талд байгаад байгаа ш зураг авах гээд камера бэлтжээ тий. Тэгээд ДНД-гээ болохоор хүмүүс ингэ онгоцноос буугаад онгоохоор зөрөөд оруулдаг. Одоо би ингэ санахад бас их тийм үзэгчтэй сонирхолтой байх болов. Бид нар чи ингэ нөгөө нэг тосгочдын зураг бас яг тэр онгоцны бодол дээр авах гэсэн шүү дээ. Одоо ингэ тосоод ингэ тэгэнгүүт одоо андуурагдсан ах нь хурж ирээд ингэ те хорлоо гэдэг бичиг барих зураг авахын тулд наан бас ингэ нэг тосж байгаа хүн гадаад хүн ингэ байх хэрэгтэй болоод нэг хүмүүстэй ярилцаад ингэ гуугаа тоглуулсан шүү дээ. Тэгээд тэгсэн чинь тэр нь одоо ингэ өөр охиныхоо нэрийг ингэ барай зогсчихсан байхгүй юу? Тэр бол жинхнээсээ охиноо тосч байсан юм байли тэр хүн. Тэгээ охин нь уулзаагүй 6-7 жил болцсон. Тэгээ Парист ирж байгаа байхгүй. Тэгээ аав ээж хоёр нь охиноо тосч явах хоорондоо бид нар кино зураг авалтанд ашиглаж штэ. Яг тэр үед нөгөө охин нь жинхнээсээ гараад ирж. Тэгтэл нөгөө хүн чинь кинон тоглож байгаа гэж бодоод ингээд нөгөө цаасаа барай зогсоод идэг. Гэтэл жинхнээсээ охин гараад ирсэн чинь нөгөө аав нь ингээд харчаад хараагүй юм шиг ингээд кинон тоглоод байна штэ. Тэгсэн чинь охин нь болохоор төсөөлөхдөө ингээл тэрвэрлдэл уулзаад аав ээжтэйгээс бөө юм болно гэж бодоод айгүй догтлолтой гараад ирсэн чинь аав нэгэд огт тоохгүй ингээ цаас урчаад ингээд харсан ч хараагүй юм шиг кино тоглоод байсан юм байна л да. Тэгсэн чинь охин гомдоод уйлаад. Тэгээ бид нар чинь кат гэд 6 зогсоос чинь нөгөө чинь бушуухан нөгөө цаасаа хаяад огноо чинь тэрвж авсан огн доошоо суугаад уйлцсан. Тэгээд нөгөө чинь тэрвэрээгүй аав нь одоо ингээд кино зургийн цаяа ороод ингээ хүмүүс гуугаад тэгэл тайлбарлаад байгаа болтой. Тэгээд би хоёрдугаар одоо кинон дээр гардаг нэг хэсэг байдаг бас. Чи онгоцны буудлын гадаа ингээ сууж байгаа ах нь байхгүй. Тэр хэсгийг бид нар камерын үнцгийг тавиад чиний талаас аваад цаашаа ингээд юм жоохон том план байд гэж хэлдэг те. План дээр машин цаашаа яваад зураг авахд Парисын цагдаа байгаа. Тий. Тэгээд байж гараад энэ цагдаа байна шүү гэж хэлсэн чи гараараа даллал гүйсэн штэ. Тэгэд яг жинхэнэ гайхсан цагдаа ингээд гарч ирж байгаа дүрс ингээд үлдсэн байдаг. Хөх толбот хүмүүсийн 1-р анги дээр Яков гэж их мундаг жүжигчнтэй цуг харилцан тоглосон. Juste quelqu'un de bien, quelqu'un de bien, le cœur à portée de main. Juste quelqu'un de bien, son grand destin. Тэ сүүлд нь та хоёрыг харахад ингээд харцаар айгүй гоё ойлголцдог тийм одоо хамтрагч нар болцсон байсан. Тэр талаар дурсвал. Хэдийгээр нөгөө нэг би монголоор яриад тэр маань германаар ярьж байгаас ойлголцохгүй байгаа ч гэсэн нөгөө нэг харцны их зөөлхөн тэгээд ингээд өгж байгаа хэлж байгаа биеийн хилэмжин ч гэсэн нэг тийм ойлголцохоор тэг санагдаад байсан ш надад. Яков жүжигчний нэг үг миний сэтгэлээс ерөөсө гардаггүй. Тэр нь юу гэхээр бид нэр кино зураг авалтынхаа дундуур Яковтай нэг ярилцаа суухад бид нар монголчуудыг дэлхийн талыг эзэлсэн гэдгийг би одоо сая ойлгож мэдлээ гэсэн байхгүй юу. Тэгэхээр би их гайхсан байхгүй юу. Ягаад гэх юм бол чи түүхэн кино хийгээгүй, орчин үеийн үйл явдалтай кино хийж хахад юун дэлхийн тал болчихов те.
Тэгээд яагаад биднээс ийм мэдэрсэн болоо гэсэн чинь маш гоё үг хэлсэн. Тэрний үгээр би анх ингээд та нар кино хийх гээд ирэхэд Германд одоо зүг чигээж мэдэхгүй хаана очиж зураг авахаач бараг ойлгох болов гэмээр улсууд ингээд камера үрээ зургандаа ингээд гардаг байсан. Гэтэл та нарыг хараад байсан чинь оройд ингээд зураг аваад хүрээд ирдэг. Тэгээд л одоо ингээд янз бүрийн асуудал гарахад одоо хувилбар руу шилжих одоо айгүй өндөр чадвартай байгаа нэгэ мэдгэцсэн. Тэгээ манай германчууд бол одоо чинь ямар нэгэн байдлаар ингээд нэг зүйл болохоо байлаа гэхэд төлөвлөж жагаад хэрвээ бүтлгүй асуудал гарах юм бол бид нар болоод дахин төлөвлөдөг. Харин монголчуудын хувьд бол газар дээрээ шууд очиод газар дээр нь дүгнэлт гаргаад газар дээр нь шийдвэр гаргаад тэгээ газар дээр нь зохицуулт хийгээд ингээд ажиллаа зорилгондоо хүрэхин төлөө явдсан байна. Энэ бол одоо чинь монголчуудын цуснд ингээд шингэсэн айгүй том тактик та нарын одоо өгөгдлийн байна гэж хэлжсэн одоо би багаараа бахархах те жүжигчдэрээ бахархах монгол хүнээрээ бахархах нэг тийм сайхан үг гэж би одоо л бодож явдаг л да. Эх орондоо кино зураг авалт хийх гадны оронд кино зураг авалт хийх бол бүр тэнгэр газар шиг ялгаатай гэж хэлж болно. Ягаад гэх юм бол хууль журам дүрм те тэгээд төлбөр тооцоо гэдэг ингээд асуудлууд ихтэй. Хоёрдугаарт одоо бидний одоо нөгөө мэдих локейшнууд одоо зураг авах газрууд эдгээр их тийм хязгаарлагдмал болж хувирдаг те ингээд зөндөө олон зүйлсүүд бил те. Тэрэн дээр манай уугнаа гэж хөгжимчин те маш их тус тийм болж бидэртэй цуг харилцсан ингээд хамтарч ажиллаж ирсэн те. Тэгээ өөрөө өөртөө кинонд тоглоо те. Тийм өөрөө одоо тэр жижиг хэсгүүд дээр ингээд оролцоод бас ингээд байгаад надад одоо ингээд сэтгэлээс гардггүй нэг зураг авалт бас байгаад идэг. Жишээ нь чи ингээд нутгаа санаад ингээд бодолтой манай киноны хамгийн их нууц гэж хэлэгдэж явах тэр нэг хайрцгийг хагасхан нээж үзээд болдог тийм хэсэг байсан. Тэр баг ихний зураг шүү дээ. Тийм баг ихний зураг баг. Тэгээд тэрний тэр бүтлгүүтэл ерөөсөө миний одоо санаанаас гардаг байхгүй юу? Ягаад гэх юм бол чиний үүдэн жүтэн жоохон интэрсэн байгаад тэгээ Монгол кино зурганд орохдоо болохоор ингээд их гоё янзлуулаад очсон байсан шүү дээ. Тэгээд хамгийн ихний зураг авалт хийхдээ нөгөө хайрцгаа дэлгэхдээ чи нэг шүдээрээ нэг ингэчээгүй юу? Тэр талаараа яриул. Тэр чинь нөгөө юуг нь цүнхнийхээ осрыг тий. Юугаар сураар батсан байхгүй. Тэгээд сурн их уян. Тэгээд ингээд яг хатцсан сур байсан бол чинь тайлхад бас амархан байдаг хатцсан сурч. Айгу уян юм даав шүү байсан сурыг авчиад чанга зангид авчихгүй. Тэгээд тэрийг шалгасч үзээгөө. Зураг авах гэхээр ингээд сонгоодгоо тэгэхээр хөштөр бол ингээд татсан чинь сэт явцсан. Шүдний паал алгуус тий. Тэгээд киноныхаа ихний зураг авалтан дээр эхэлж байгаа шотн дээр нөгөө гоё янзлуулсан байсан үүдэн шүдний шүү очиж тийм ээ. Үүдэн шүдний паалан байхгүй болсон. Тэрнээс хойш яаж аргалж явсан блэ? Тэр ч яг нөгөө заримдаа ингээд бохч ажиллаж байгаа. Тэгсэн. Тэгсэн. Тэр хинтэн зохиолгаад тагнаандаа ингээд нааж хагаад. Тий. Тэгсэн чи манай ДНТ-ийн тэр шүүд бол үзэгчдэд ерөөс анзаардаг байх тий. Би нөгөө мэдж байгаа болохоор анзаараад байдаг хэл та баг. Тийм баг. Тэгээд дүр маань одоо нөгөө онгорхоо гүмбол гэдэг шиг тийм хоч авахаар шахууны юм шиг дүр болж хувирхан алдаал болсон тий. Ингэж боддгийг би ер нь хацтай юм байна та гэж. Малцог хэлсэн дээ. Билсэн дээр очиж зураг авсан. Зураг авалтаа ингээд дуусгачаад дагэрэн зугаа ингээд яг ингээд тэр нөгөө илсэн зураг авалтын талбай дээр ингээд суудсан. Тэр зураглал надад ерөөсөө санаанаас мартагддаггүй. Нэгийг ярихаар л тэр бодогдоод байдаг. Тэгээ ингээд зураг авалтаа дууссан хойно ингээд бүгдээрээ хоолоо идэ тойроо суудсан. Тэгээ дагэрэн зугаа дээр хаана суудсан. Алдар зураа цогцолгоо байсан. Тэгээ суудсан ингээ юм ярьжсэн чинь ер нь тэгээ жүжигчин хүн яах ёстой вэ гэх нэг жүжигчин хүний талаар нэг асуусан. Гэсэн жүжигчин хүнд нэг тийм алдаж болохгүй агшин байдгийг юм аа гэж. Яг л нэг тийм нар шингэх дайныг тэр жүжигчин хүний нэг тийм юу байх ёстой. Юу гэх юм. Цаг хугацааны хувьд тийм богинохон агшин байдаг шүү. Тэрийг л алдахгүй одоо тэрэн дээр л алдахгүй байвал тэгэл юм болчихно даа гэсэн. Тийм утгатай юм хэлж ийсэн. Кино өөрөө дэлгэснээс эхэлдэг боловч хүмүүсийн зүрх сэтгэл дотор үргэлжлээд ингээд амьдраад явдаг. Яг тэрнтэй адилхан бид нэр хүүхд толбод хүмүүс киноны маань нэгдүгээр анги одоо хүмүүсийн зүрх сэтгэлд
хурч үргэлжилж амьдарч дөрүүдийг хайрлж хүндэлж байсан зүйл маань цаашаа үргэлжлээд хөх толбот хүмүүс 2 гэдэг одоо үйл явдал руу киноны үйл явдал руу чирж авчирж байгаа. Тэгээ хөх толбот хүмүүс 2 кино бол цаг хугацаа нэлээд өнгөрсний дараах анхмаа гүн болт 2 маань амьдралаа төхнүүлсэн хотод амьдардаг болцсон бидний л одоо амьдралын хэв маягаар амьдарж байгаа 2 гэр бүлийн амьдралаар эхэлдэг тийм. Ахта одоо ямар ажил хийж байна? Ах нь Чех руу хүн хөшгөлдөг. Хаашаа юу өшгөлт яхаа? Гадагш нь хүн зуусч байхгүй да. Тэгээд хүн хийх юм уу? Монголчууд бүгдээрээ л зугатааж яваа шүү дээ. Энэ бол нэлээд цаг хугацааны дараа хийж байгаа кино. Ингээд анхны сэтгэл юу нь ямар байсан бэ? Би анх уншаал яаж хийх болох вэ? Уг нь ингээ болчтой юм л да гэл ингээл бодохоор тэгэл нөгөө нэг дээр гарч исэн тэр проблемууд, асуудлууд те дахиад хөндөгдөх юм байна. Тэр хөлийн журмс дээр очино. За тэгэл нөгөө гадаадад очихоор гардаг хөндөрлүүд маань дахиж гарна. Яаж юу яах юм болоо гэсэн айгуу тийм яаж авах юм болоо гэдэг. Хөх толбот хүмүүс 2-ын бол одоо жүжигчний хувьд гаргах одоо сэтгэл зүйн ачааллын хувьд бол асар өндөр ачаалттай дүр шүү дээ. Ер нь бол тийм хөлийн зурвас дээр байж байгаа маш олон цухталтууд, гүйлтүүд тийм ээ. Тэгээ сэтгэл зүйн хувьд бол одоо хатсан шалаанд орох, амьдралын итгэл урам хугарах тийм хүнд байдлуудаас давж гарч чадах болов гэх одоо чи үзэгчтэйгээ хамт төгших айдсууд асар өндөртэй, асар ачаалттай дүр. Зураг авалтын локейшнууд өөрөө киноны үзэгчдэд бол нэг дүр болдог. Тэр дүр болж байгаа одоо чинь зураг авалтын газар талбай маань өөрөө биднэрт бас ээлтэй хандах, ээлгүй хандах гэж бас байдаг тийм. Чол ямар градусд очсон бэ гэдгээс л одоо жүжигчдийн маань хувьд ямархуу одоо сэтгэлдтэй байсан юм бэ. За ер нь эндээс нөгөө нэг за их халуун газар гэсэн шүү. Хувцснуудаа их бодороо гэж тэгжсэн. Тэгээд би нөгөө дүрийнхаа дандаа л нөгөө гүүж байгаа зураг авалт байх учраас надад хөнгөн нимгэн те бие түтэх юм байх хэрэгтэй. Тэгээд хамгийн буруу сонголт хийсэн миний гутал. Дээрээ нөгөө нэг юм сэтгэн гэх юм уу даавн те. Тэгээд уул нь ингэж одоо өлмигөө ингэж давж орж ирээгүй шахуу. Тэгээд даавн гуталтай. Тэгээд тэр уул хадааргүй гэдэг нэгдүгээр. Монголд энд гүөхэж гэсэн хэцүү юм байлээ ер нь. Зураг авалт хийгээ гүйсэн зүгээр ганц яг гიშгээр тэгээд тэр одоо өвс ногоо гээд харч юм байхгүй. Дандаа л өргөс ирсэн. Нэг л ингэхээр нэг хөлөө өргөөд нэг өвс шүргсэн ч гэл ингээл хатгаал ингээл. Нөгөө сэтгэх бүүзтэй. Тий. Тэгэхэд чинь Монголд бол баг хөл нүцгэн л гүйж яхад ер нь тоохгүй би багада хөл нүцгэн зөндөл гүйдэг байсан. Тэгэхэд тийм өвсдөд таарч үзээгүй. Би өөрөө бас энэ кинонд ингээд оролцсон тоглоод тий ингээд бас найруулгын хажуугаар ингээд бас цуг байсан болохоор энэ зовлон бол үнэхээр хүнд байсан байхгүй. Гэтэ эхний хэдэн зураг авалтанд бол би оролцоог зөвхөн ингээд монитор харж байсан учраас бас та нарын зовлонг ойлгоогүй байсан л да. Одоо чинь ингээд алхаал яваад өнгөрөх юм дээр яа гэл ингээд ахаар юм ихтэй юм дээр гэж бодож байсан байхгүй юу. Гэтэл тэр одоо тэр нэг гүвэний цаанаас л гарч ирээл нэг ингээд тий хийж байгаа зурган дээр би анхлаа оролцоод эхлэхэд юусоо газар ингээд гар тулахад алга ингээд битүү өргөс болж байна шүү дээ. Нэг өргөс ороход хүн яадаг вэ? Алга дүүр өргөс ч юм бол амар юм байл. Тэгээд бидний нөгөө шантрах ч бас эхэлж байсан шүү дээ тий. Тэгс. Тэгээд дээр нь тэр халууныг бол ярих юм биш. Тэгэл юусоо зүтгэл хас өөр аргагүй л тэгэл. Хамгийн хэцүү нь манай жүжигчд бол одоо би ч нэг жүжигчтэйгээ донд орж байгаа шүү дээ. Маш их зүгтдаг. Маш их гүйдэг. Маш хүнд юмд одоо өргөс торны доогуур гарах, хөлийн зурвсыг давах, мөлхөх те одоо ингээд цугтах үйлдэлүүд одоо маш их бичигдсэн зохиол байсан. За тэгэнгүүт одоо ийм халь бүсэрдэг пүүцтэй. Тий. Тэгээд нэг бас сэтгэн шахуу нэг магтай тий. Тэгээд дандаа өргөвшөөрнө. Тэгээ шорттой. Тэгээ шорттой. Шилбэн одоо тэр өргөсөн дундуур туучхад бол үнэхээр аюултай. Тэгтээ ингээ кинонда тоглоод яваад байгаа.
За тэгээд бидний хоёр дээр гарсан нэг хүндрэлтэй зураг авалт бол одоо ус руу орох. Тий. Зохиол дээр бичихэд хүртэл энэ зураг авалтыг хийж ер нь барах уу гэдэг тийм бодол байсан л та. Гэхдээ тэр голын иргэдээ сууж ирсэн нэг хүн та нар арай энэ гол руу орж зураг авах гээд байгаа юм биш үстэй гэдэг асуусан тий. Тэгсэн чи бид нар тиймээ гээд орчуулагчаар дамжуулаа хэлсэн чинь бурхан минь би цагдаа дуудлаа гэдээ явсан шүү дээ. Бараг та нар ингэж амиа орлох гэж байгаа юм уу гэсэн тийм хандлагаар бидний төлөө санаа зовсон л да тий. Үнэхээр ус бол бас амар харагдчихсан л да. Ягаад гэх юм бол их шаварлаг хөрстэй тий. Улаанаараа ирэх. Улаанаар ирсэн. Тэгээд гол дотор юу байгаа нь тодорхойгүй тий. Бидний хувьд бол үнэхээр зүрх түгшээсэн тийм одоо хэсгийн зураг авалтыг эхлэх гээл байсан тий. Эхэлчих гээл. Инүүхэнд нь л орондаа гэдэг. Тэр чи хэсэг чулуу бас шидэж үтсэн шүү дээ. Тэгсэн тий. Доотлолт нь ингээд суур болгоод. Тэгэхгүй болохоор тэр чин дөнгөж ингээ шигхээр бараг шилэг хүртлээ зогтчоо шавартай. Тэгээд энд ч хөлөө завтраар ингэн гэхээр нэг хэцүү. Тэгээд сэлж чадахгүй юм чинь. Тэгээд танд их баярлалаа шүү. Зүгээрээ минь төө. Одоо амьд бинд ингээд ярьцлагаагүй сууж байгаа ч бас ахын чи буян байгаа шүү. Тэгээд би бодохгүй юу. Та ингээд миний цүнхнээс ингээд зурцсан тий. Битгий сандраад алдаа чигээр ингээд. Тэр чин юу таны үгийг сонсох мантай болд юм байлаа шүү. Таны үг ингээд дуулдаад байгаа мөртлөө ингээд би бүр амт тэмцээдсэн шүү. Тэгсэн чинь та 50. Тэгээд нөгөө зураг авах зогсоод 50 байж. Тэгээ би ингээд осноос дөнгөж зохингуудаа төвч шорт. Жижиг хэрэглэл бол кинонд маш чухал тий. Одоо чинь чимдаантай байж байгаа чимдаангүй болчвол яах вэ гэдэг чинь монтажинд орохдоо хэцүү болчдөг учраас тий. Шууд тэр л бодогдсон юм л. Чи цаашаа зүтгэсэн шүү дээ чимдаам лууга тий. Тэгсэн. Аваад ирээ. Ойрхон байна. Явчий гэд тэгэхгүй юу. Тэгсэн чинь гүү ай наадгаа яах гэдэг юм байна. Тэр чи явчий гэж тэр чинь усан дотор байгаа шүү дээ. Тэр энэ хөрсөн усан дотор байж байгаа шүү. Тэгээд явах биш л дээ тэр чинь чи цаашаа бүр мөсөө явах гэж лээсэн л да. Чимдаан чин гол нь хоосон байсан учраас бас нэг арга олдох болов уу гэж бодохгүй. Тэр чинь намайг живж байгаа тоглолт хийхэд тэр бас нэг саад болоод байсан байхгүй ингээд. Доошоо ингээ орж өгөхгүй. Тийм байна. Тэгээд тэрэндээ ингээд таталтаад би ил гарч ирээсөө живж байгаа тоглолт гарч өгөхгүй болж чаад. Тэгээ гар нэг бол чимдаантайгаа дээр бэлтчихэл ингээд. Тэгээд чимдаанаа бас доошоо хүчээр дарж ингэж 2-3 удаа гарч ирж тэн дээр яаж нийгмийн тоглолт үзүүлэх вэ гэдэг өгөн бодсон юм зөндөө байсан гэж байна. Тэгсэн л те одоо бага одоо өндрөөр хариуцсан авч амь насны хариуцсан авч явж байгаа хүний хувьд бол одоо надад бол бас их тийм юу кинон тоглох надад бол нэгдүгээр зүйл биш, хоёрдугаар зүйл жүжигчтэйгээ амьд гаргаж энэ зураг авалтыг дуусгах нь бол миний бол нэгдүгээр зүйл байсан л та. Тийм болохоор тэр цүнхнээс барих дотор талаас бүснээс чи ингээд чангаах энэ юу байсан. Тэгээд тэр чи бол нэг аимшигтай шийдвэр гаргах гэжсэн шүү дээ. Жижиг хэлээ кинонда тийм хайртай учраас шууд одоо чимдаамны хараас л явах гэдсэн тий. Бүр гүнзгий рүү норох гэдсэн. Их ойрхон санагдаад байсан надад. Яг гараад та нэг дээш нь татаж гаргаж ирээ тэгээд ингэсэн чи би чимдаангүй болчихсон юм байхгүй. Тэгээ хойш эргээ харж чинь баг нэг ухс хийхэд бариад авмаар ч юм шиг санагдаад байсан байхгүй. Тэгээд нөгөө жижиг хэрэгэл нэг алга болчих юм бол баг тэр кино зогсон шүү дээ. Ер нь бол. Тий. Fuck! Мамстууд! Та нар живэд өгсөн гэж бодсон уу? Онгоц чимтгүй юу? Маа! Нанаха, хасаж чаддаг юм уу? Яасан? Яра. Эхнэр чи таныг живжэн гэлсэн байхгүй юу? Одоо санаа зовд болорч байгаа та.
Хөх толбот хүмүүс хоёр уран сайхны киноны арын нууцуудын талаар өшөөж дэлгэрэнгүй ярьцгаа сонирхолтой зүйлс зөндөө байгаа л да. Гэхдээ хөх толбот хүмүүс маань одоо ингээд яг дэлгэцэнд гарч байгаа учраас IPTV, Univision DD, Look TV-гээр гарч байгаа учраас бид нэр одоо энэ хүргээд нөгөө киноныхаа нууц зарим үйлдэлүүдээ дараа ярихаар ингээд үлдээ. Ер нь бол манай буураа их зөв юу учиртай байгаа юм шүү минийхөө. Хүн чамд яаж хандах нь хамаагүй. Минийхөө их зөв замаар үнэн байх хэрэгтэй юм шүү гэдэг. Тийм зааврыг одоо багаас төлөвшүүлж исэн гэх юм уу. Тэгэл өөрийнхөө одоо баримтлагдаг зарчмаа ч юм уу хэлээд ойлгуулад байсан юм шиг байна. Тэгээ одоо зүгээр ингэж эргээд хараад байхад нөгөө үнэнч байх, хүнд үнэн сэтгэлээсээ хандах гэдэг юм уу, тийм их дутагдаад байгаа мó гэж анзаараад байдаг шүү. Гадаад доор ингээд явж байхад чиний бодит амьдрал дээрх тий одоо сэтгэл зүй хэдий гүн болдож шингэсэн боловчийг одоо Монголын үзэгчдэд одоо хайрын таttал одоо байх тийм гоё дүр болж цаг хугацааны дараа ч гэсэн тэр хэв маягаа алдахгүй байх тийм сайхан дүр болсон гэж миний хувьд бол найрагч өгөөс жүжигчний хувьд айгүй өндрөөр үнэлж авдаг л да. Энэ бол одоо ингээд нөгөө найруулагчдын хувьд бол одоо бас азтай акшн байдаг. Тэрний үгээр дүрийн сонголт маань өөрөө зүв байх юм бол киноны тэр үзүүлэх гэсэн санаа хэв маяг тэгээ тэр амьдрал өөрөө ингээд ам мордог. Магадгүй найруулагчийн бодоогүй байгаа зүйлс хүртэл тэр хүний биеэр дамжиж ингэж гарч иж үзэгчдэд ингээд сэтгэл зүрхийн зарим тохиолдолд урддаг, зарим тохиолдолд баярлуулдаг, аз жаргал авчирдаг тийм байдаг учраас одоо жүжигчин дүрээ олох гэдэг бол маш чухал юм зүйл байдаг. Тэгэхээр нэгэн жүжигчин хүн авчирсан. Хоёрдугаарт дөрүүд нь өөрөө зүрх сэтгэлд хүртсэн ийм хоёр цуврал кинонд ингээд төрүүлсэн. Тэгэхээр жоохон хүндрэлтэй байж магадгүй нэг одоо зүйлийг санал болгоё. Тэрний үгээр яг энэ студийн танхимд одоо тэр өөрийнхөө зүрх сэтгэлд ингээд хадагдаж үлдсэн тэр дүрийнхаа нэг хэсгээс нь ингээд тоглож өгвөл ямар вэ гэдэг тийм санал байна л да. Тэгээ нэг хөх толбот хүмүүс гэдэг киноны гол дүр миний энэ хөх толботоо бас хамаатай авах гэж бодоод байдаг. Хөх толбот одоо болтлоо ялаагүй байдаг. Өө тийм үү? Тий. Яг ийм эрхий дарам газар хөх толбот байдаг. Оо ямар гоё юм те. Тэгвэл энэ кино маань баг баримт дуран сайхны кино болсон юм шиг. За тэгээ намайг хөх толбот хүмүүс кинонд тоглоулсанд маш их баярлалаа. Аймаа аварсанд маш их баярлалаа. Усанд живхээс үү? Дооз энтертайнментийн хамт олонд болно. Доо яах дазуулаа гэжтэй заавал хэлэндээ гэж бодож ирсэн. Тэгээд маш их баярлалаа доо. За маш их баярлалаа. Тий. Одоо бол ингээд дахиад нэг даалгавар өгчөд байгаа шүү дээ, тий. Урд нь тоглож байсан тэр дүрээ дахин нэг амьлуулж үзэгчдийн маань магадгүй тэр түүхээр амьсгалахтай боломжийг л эдүүлээ гаргаж ирэх гэж байна л да. Би хагтаага уулздаг юм бол чамд заавал дахиж ирэндээ. Чи миний ахыг таньд үзтээ. Миний ахыг усаана гэдэг. Хэрвээ миний ах чиний дэргэд байсан бол чи мөн намайг ингэж дээрлэж чадахгүй мэдүү? Чи уулздаг юм бол чамд заавал дахиж ирэндээ. 너무 박수해. Тэртэй холцсон хэрдэх тэргэл сартаа нутаг минь Тэмэнжин хөвөрсөн тэдүүн сайхан